Засгийн газраас эрүүгийн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын их хурлд өргөн барьад байгаа. За уг хуулийн төслийн 13-ийн 15-т хүний нэр төр алдар хөндийг олон нийтэд гутаанд дарамжилсан бол 451-ээс 1300 нэгжтэй тэнцэх хэмжээний төвөргөөр торгорох. За эсвэл 240 цагаас 720 цаг хүртэл хугацаагаар нийтэд тусдаа ажил хийх эсвэл 1 сараас 6 сар хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах ял шийтгэн гэж заасан. Энэ зүйл заалтын талаар хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбатраас тодрууллаа. Бид нар 2017 оны 7 сарын 1-ээс хойш зөрчлийн тухай хуультай одоо ингээм амьдарч байгаа. Ер нь Монгол улс дахь хүний эрх хэрэгчлөөний баталгаа бол төрийн тусгаар тогтнол, өрөө эрхт байдлын баталгаа бол иргэн нийгэм олон нийтийн газар аюулгүй амар тайван амьдрах одоо тэр баталгаа бол эрүүгийн болголон зөрчлийн хууль гэдэг. Яг энэ 5 жил гарны хугацаанд зөрчлийн тухай хууль хэрэгжээд алдаатай оноотой ямар ч байсан нийгмийн амьдралыг бүхэлд нь гацаачлалгүй тийм ээ зохицуулт хийгээд хүний эрхийн баталгаа болоод ингээд үйлчилж байна. За энэ үйлчлэх хугацаанд гарч ирсэн алдаа оноонд дүгнэлт хийж дүн шинжилгээ хийсэн үйлчлэлээр зөрчлийн тухай хуулийг шинэлсэн найруулга байдлаар оруулж ирж байгаа. Энэ удаагийн зөрчлийн тухай хуулийн шинэ найруулгын гол үндсэн одоо дэвшил бол нэгдүгээрт төрийн хяналт шалгалт ийм харилцаа зөрчлийн харилцаа хоёрын ялгаа гаргаж ирж байгаа. Өөрөөр төрийн эрхгүй албанч шалтан иргэн аж ахуйн нэгдлийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх явцад зөрчил илрүүл шууд торгодог байсныг өөрчлөлт оруулъя. Өөрөөр төр зөвлөдөг, шалган тусалдаг, сануулдаг энэ механизм ашиглая. За үнэхээр зөвлөд шалган туслаад байхад сануулад байхад зөрчлөөр үргэлжлүүлсээр байвал торгодог шийтгдэг тэр зөрчлийн харилцаа орж ирэл гэдэг ийм цааг ялгааг оруулчих. За хоёрдугаар эрүүгийн хуулинд зөрчлийн хуулинд хоёуланд нь байдаг ижил төсөөтэй зөрчил гэмтрэг хоёрыг ялгаж цааглий аль нэг талд нь оруулж өгье. Нийгмийн хор аюулгын шин чанараас шалтгаалж заагж өгье гэдэг зохицуултыг оруулж ирж байгаа. Тухайлх юм бол жижигэр хулгай хийх, жижигэр хөрөнгө завших зөрчлүүдийн үндсэнд нь эрүүгийн гэмтэр тэр өрөө шилжүүлж байгаа. Өөрөөр тэр хулгай хийж байгаа сэдл нь жижиг зүйл хулгайлнуу том зүйл хулгайлж байгаа гэдгээс ялгаагүй өөрөөр хэлбэл хүний өмчлөх эрх эрхэнд хууль бусаар тийм ээ далд цэм аргаар халдаж тэр үйлдэл нь өөрөө гэмтэргийн тийм субъектив шинжтэй гэдэг тэр шинжээр нь томьёолж гэж байгаа. За энэ утгаар нь эрүүжүүлж ирж байгаа. За дээр нь бид нар ойлгомжгүй байсан олон төрлийн зөрчлүүдийг үндсэндээ зөрчлийн хуулиас хасаж цэвэрлэх юм процессыг бас давхар хийхийг зорилоо. За зөрчлийн тухай хуур торгуулийн хугацаанд нь төлөвл үндсэндээ 50% хөнгөлдөг юм механизмыг оруулж ирлээ. А хүн бүр хууль шүүхийн өмнө адил тэгш эрхтэй байх. Эрхцүү эсрэг эрхцүү зөрчил гаргасныхаа төлөө зарим нь торгуулаа төлөө зарим нь огт төлдгүй явдаг. Одоо тэр тогтолцоог халахын тулд торгуулаа төлөхгүй байгаа тохиолдолд зөрчил гаргагчийн зарим эрхэнд хязгаарлалт хийх бас зохицуултыг оруулж ирсэн. Тухайлх юм бол жолооны өмнөх нь сунгахгүй байх, гадаад паспортын сунгахгүй байх. За төрийн албанд шалгалтанд оруулахгүй байх гэх мэт ийм хөшүүргийг оруулж ирж байгаа. Тэгээд ер нь бол эцсийн дүндээ нэгтгэхэд хэлэхэд энэ удаагийн зөрчлийн тухай хуулийн эцсийн зорилго бол хин нэг хүнийг аль нэг аж ахуйн нэгж байгуулгыг торох шийдэхтэй зөвлөдөг, тусалдаг, сануулдаг энэ хэлбэрийг оруулж ирье. Иргэдийн эрхцүү ухамсар соёлыг дээшлүүлээ гэсэн ийм агуулгаар энэ удаагийн зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулсан гэдэг хэлээ. Эрүүл шүүмжлэл гэдэг нь доромжлох гэмтэр биш. Тийм ээ. Аа одоо комедиануд хин нэгнийг илгэлэх гэдэг нь доромжлох зүйл биш. Аа доромжлох гэдэг нь хүн төрөлхтний нийтлэг зан софтхууны эсрэг чиглэж байгаа ийм үйлдэлүүд биш үү шүү дээ. Хизээч сэтгүүлчд доромжлох гэдэг төр зүйл ингээр одоо юу гэдэг нь шалгагдаж шийдэгдэх ямар ч одоо үндэслэл байхгүй. Доромжлох гэдэг нь усын дэд шүүхийн дэлгэрэнгүй тайлбар байгаа. Би таадад бас тэр тайлбарыг авч үзүүлнэ. Энэ нийтээр тогтоосон хүн төрөлхтний бидний зан суртахууны эсрэг чиглэсэн ноцтой тэр үйлдэлийг л доромжлох гэж үзнэ. Тэрнээс хашин шогийн жүжигчд бусдыг илгэлж байгаа
сэтгүүл зүү иргэн хинч бай бусдыг шүүмжилж байгаа. Тэ мэ? Бүр магадгүй одоо тэр хардах эрхээ эдэлж байгаа энэ үйлдэлүүд доромжлох тэр үйлдэл биш.